Дэфи бүтээгтүний хамт премиум сангаас ултимагаар урамшуулт авахын тулд Smart Wallet аптах гэдэгч рүүгээ премиум Split Token-ыг гаргаж авах шаардлагатай. Split Token-тэй ажиллахын тулд хэдэвчээ сүүлийн хувилбар болгож идэвхжүүлэхээ бүү мартаарай. Идэвхжүүлэхийн тулд зүгээр нэг Smart-ыг хэдэвч рүүгээ шилжүүлнэ. Мөн токеныг гаргаж авахын тулд хоёр хүчин зүйлт баталгаажуултыг холбосон байх шаардлагатайг анхаарна. Split токеныг гаргаж авахын тулд DeFi сайтын дашбордыг нээгээд баруун дээд буланд Premium Split-ийг сонгоно. Хамгийн дээд хэсгийн зүүн талд Payout товчлуурдаа My Premium Split боломжит данс танд харагдана. Энэ товчлуур дээр товчноо. Нэгдсэн цонхонд та гаргаж авах дансаа сонгох ёстой. Available Premium Split дансыг сонгоод Next Step дээр товчноо. Нэгдсэн цонхонд Premium Split хэдвчнийхээ хаягийг Wallet Address мөрд булгах хэрэгтэй. Хаягийг Smart Wallet-оос хуулж болно. Хуулсан хаягаа буулгаад хаягийн хажууд байрлах мөрд гаргаж авах Premium Split-ийн тоог оруулаад Transfer товчлуур дээр товчноо. Нэгдсэн цонхонд хоёр хүчин зүйлт баталгаажуултын кодыг оруулах хэрэгтэй. Google Authenticator API-г нээгээд хүлээ авсан кодоо API-ийн зохих талбарт бичнө. Хэрэг та бүх зүйлийг зөв хийсэн бол токен гаргаж авах хүсэлтийг үүсгэсэн хэмээх мэдээлэл танд харагдана. Токенууд удахгүй таны заасан хэдвч рүү орно. Payout-ийн дүүгийг Payouts History хэсгээс олох боломжтой. Хэрэг танд асуух зүйл гарвал дэмжлэгийн албанд хандна. Бид танд дуртай яа туслах болно.